шокын дарцсан. Битгүй байгаа даа. Би тийшри нь баг офишл юм болоо гэж бодсон шээ. Тэ фантастик продакшны зураа 2 буюу цурам ажиллагаа кино одоо нээх гэж байна. Тэгээд тэрний яг офишл трейлерыг цогтой 2-2 одоо анх удаа үзэх гэж байна. Цурам ажиллагаа фантастик продакшн. Red Point Media. Тэгээ бусдад нь манай талын шүү дээ. Гурван тал байгаад байна уу? Аа тэгэхээр энэ дээр хоёр дээр өмнөх дөрүүд болох Тамираах одоо Можуухаах энэ төр тэд нар манай Можуухаах ч үгцэн. Тамираах энэ төр бол ерөөс орж ирэхгүй гэсэн үг юм тий. Ганчаах бол шинээр орж ирж байгаа. Ямар сонирхолтой гоё дүр юм шиг харагдаж байна. За тэгээд экшн мэкшн бол бүр тулцсан байна уу? Буудалцсан пиро. За тэгээд объектуудын зураг авалт маалт бол бас байдаг экшн кинонуудаас бол арай л өөр л харагдаж байна. Бай манай хот. Эрмэн багчаа ер нь их их кинон дэр эсрэг дүр тоглож байна. Энд дэр бол мэдхгүй. Од өөх юм болов уу? Тамираах одыг өхүүлж байгаа юм болов уу? Өхүүлээгүй юм болов уу? Сайн бууц багчаа дэлбэрэлт өгч байгаа юм байна. Бач гадны жүжигч юм шүү тий. Харин жүжигч юм болов уу зүгээр? Жүжигч юм л байна. Хятад жүжиг тоглолт моголт нь шал өөр юм тий. Аа энэ цай миний амар таньдаг хүн гарч ийж тий. Харин мөн үү? Аги бас айгүй юугаар тоолж ин тий. Өөр дүр юм тий. Үйл явдал нь бол тэгтээ бол нэлийн тийм өргөн баг нэг сериалын нэг тий. Дани. Тий. Тийм санагдчихэ. Түүх давтагдж байгаа юм шиг тий. Ямар ч үстэй их хэмжээний мөнгө бол байх юм байна. Йоо, юу вэ? Сая портер дүүрэн, портерын ачааны артал дүүрэн мөнгө байна шүү дээ. Ер нь машин дэрэг мэргүүдийг бол ерөөсөө гамрахгүй мөргөлдүүлж унгаадж шүү дээ. Хэдэр бүтсэн юм? Шага ахын нөгөө өөрийнх нь одоостаа ганц одоо нөгөө яг хэцэлэлэг тий, скил нь одоо шүү дээ. Буудлагын сая дэр магазины буум уу, магазины нөгөө сум уу яагаад байна тий. Хуруугаараа шидчихвэл тий. Шага энэ хооронд одоо энэ кино хийгээгүй байх нь хооронд бол бодлогыгоо сайн бэлдсэн байна. Од бас би хаа ямар болсон юм. Барсаахын би хаа яг хэвэнтэй байх юм. Намар цагийн тесрэлт авах хаа. Үзмээр байна да. Урилгын цуг ирсэн нь тий. Тэгээ.